Ши өргөн чөлөө буюу гэмтлийн эмнэлгээс энэ хойдолтой инх таймны та нартайгаа уулзч байхад та нарынхаа бас захаа даалгаврыг авч та нар манд бас бидний бүтээн байгуулт хийгээр 11-р сард бид бас энэ толгойтын гол зам болох 3.6 км зурдах зам болох орбитын одоо тойргоос Баянгол нефтийн иргэдийнхэн аж амьдралыг одоо сайжруулах гэж за мөн энэ нефтрэх орчныг бас сайжруулж энэ бүтээн байгуулт бид бүгд одоо би юу гэж хэлж ирсэн бэ гэхээр тод үгөө санджиан төрүүжид орох болцоо байсан болцоо бай. Атгах санаануудаа одоо болимоор байгаа маа. Болимоор байгаа. Нэг тийшээ хараад зүтгэмээ. Тэгэхээр тэнэн дээр одоо манайхан одоо бас олон хий баярлалаа танд ажлын өндөр амжилттай хүсье өрөө. Ингээд нийслэлийн авт замын хөгжлийн газрын дарга за сонгон арганд дуурагтууд нэгэн олон бүтээн байгуулалтын ажлууд бол хийгдэж байгаа. Төрөөжөөд сая өнгөрдөг жил бол сонгон арганд дуурын 30-31-р хорог дамс 2.2 км зам. За толгойтын одоо шин зам. За мөн одоо энэ нарангийн гол шорбитын гол зүрх 1.5 км зам. За энэ зам бол сонгон арганд дуурын 30-31-р хорогоор дамс 2.2 км замтай холбогдоод цаашаага Ардуйшийн өргөн чөлөөтэй холбогдох үндсэндээ баруун хатан тойрогийн том авцамын одоо урсгал эзэлсэн ийм одоо зам болчихсон. Нийт 13 км зам болчихсон маа. Ингэхээр бол иргэд бол бас зам дагаад хөгжил гэдэг иргэд маань бас дэмжлэг үзүүлж байна. Газраа чөлөөлж өгч байна. Хашаага бас татж байна. Энд нь бол бас талархлаа бас төвшүүлж байна. Бүтээн байгуулалтыг дэмжиж байна. За энэ манай замын сангийн хөрөнгөөр хийгдэж байгаа ажил 1.4 км зам байгаа. За энэ зам маань 1.4 тэрбум төгрөгийн төсөвтэйгээр одоо хоёр зорчихыг нэтэй 1.5 м хоёр талдаа явган замтай мөн одоо иж бүрэн гэрэлтүүлэхтэй ийм бүтэн одоо зам одоо ашиглалтанд орж байна. Энэ маань 6 сарын хугацаанд баригдаж дуусах ийм зам байгаа.